Том судалгаагаар тулгуурлан таамаглалыг шалгадаг олон техникүүд байдаг. За эдгээр техникүүдийн нэг болох PERT Sample Testing талаар хэдүүлээ ярилцъя. PERT Sample Test гэдэг ер нь ямар одоо техник юм бэ гэдгийг эхлээд тайлбарлая. За PERT Sample Test гэдэг бол нэг төвөр дээр хоёр удаа ажиглалтын өгдөл цуглуулад дундаж одоо утгад ялгаа гарч ийнү гэдгийг тогтоох статистикийн процедурыг бид нар одоо PERT тест гэдэг. За энэ тестийг хийхин тулд нэг онцлог нь хоёр удаа өгдөл цуглуулдаг. Одоо нэг эхний өгдлийг бол тухайн туршилтыг хэлэхээс цуглуулах ёстой. А хоёр дахь өгдлийг бол тухайн туршилт хийхсэн дураа дараа цуглуулад ингээд хоёр одоо ажиглалтын үр дүнг харьцуулдаг. Өөрөөр хэлбэл хоёр удаагийн ажиглалтын үр дүнгийн дундаж утгад ялгаа гарч ийнү гэдэг дээр бид нар тулгуурлаж шинжилгээ хийдэг байна. Энэ аргыг бид нар PERT Sample Test гэдэг. За жишээлбэл одоо бид нар ийм одоо судалгааны асуулт төшүүлсэн гэж бодъё. Судалгааны арга зүйн семинар нэг хичээлийг синхрон сургалтын суралцгын аргаар орхон оюутнуудын сургалгын амжилтыг дэвшүүлэх сургалтын үр нөлөө үзүүлэх үү гэсэн. Өөрөөр хэлбэл хичээлийг цахимаар орхон байна. Гэхдээ синхрон сургалтын арга. Синхрон гэдэг нь бодит цагаар багшийн амьд барьцаа орно гэсэн үг. Ийм аргыг хэрэглэх нь одоо судалгааны арга зүйн семинарыг үзэж байгаа магистр оюутнуудын сургалгын амжилтыг дэвшүүлэх үр нөлөө үзүүлэх үү гэсэн. Ийм дүн шинжилгээ хийх чинь гэсэн үг. За энэ тохиолдолд бол бид нар эхлээд үлгээ цуглуулах хэрэгтэй. Жишээлбэл одоо энэ манай жишээн дээр туршилтын өмнө одоо үлгэрлийн одоо эцсийн шалгалтад авсан сурагч оюутнуудын үнэлгээ баг. За дараагийн баган дээр бол туршилтын дараа бол оюутнууд маань үлгэрлийн эцсийн шалгалтаас ямар үнэлгээ авсан бэ гэдгийг харуулсан байна. Ингээд өгдлөө цуглуулна гэсэн үг. За өгдөл цуглуулаад тийм гол зорилго бол бид түрүүнд хэлжсэн таамаглалыг шалгах. Таамаглалыг шалгахад бол хоёр таамаглал бол цаавал байх ёстой. Нэггүй тэг таамаглал. За тэг таамаглалын онцлог бол ямар нэгэн үр дүнөөр ялгаа гарахгүйсэн таамаглал. Жишээлбэл судалгааны арга зүйн нэг хичээлийг синхрон арга хэрэглэн заах нь магистр оюутнуудын сургалтын амжилтын түвшинд сургалтын үр нөлөө үзүүлэхгүй гэсэн. Ийм үр нөлөө гарахгүй, ялгаа гарахгүй гэсэн утга юм байна. Хоёр дахь нь бол альтернатив таамаглалыг төшөөлөх ёстой. Альтернатив таамаглалын онцлог бол үр нөлөө гарна, ялгаа гарна гэсэн. Жишээлбэл судалгааны арга зүйн нэг хичээлийг синхрон арга хэрэглэн заах нь магистр оюутнуудын сургалтын амжилтын түвшинд сургалтын үр нөлөө үзүүлнэ гэж. За тэгэхээр яагаад ингэж хоёр одоо таамаглал зэрэг төшөөлөх ёстой вэ гэвэл судлаач хүн гэдэг бол аль нэг таамаглалыг дэмжих зорилго тавьдаггүй, өөрийнхөө байр суурийг дэмжих зорилго тавьдаггүй. Дэмжих зорилго тавьвал энэ судалгаа биш, үзэл бодлоо илэрхийлсэн юм байна. Тэгэхээр ийм одоо судлаачийн байр суурь судалгааны үр дүнд одоо тууширлын нөлөөлөл үзүүлэхээс эхлэхийн тулд тэг таамаглал альтернатив таамаглалыг зөвхүүлэн тавьдаг. Тэгээд энэ хоёр таамаглалын аль нь үлэн чирэгдэж, аль нь өлнө үсгэдэг гэсэн судалгаа хийдэг гэсэн үг. За ингээд судалгаа хийхэд бол бид нэр эхлээд өгдлийн база үүсгэх ёстой. Ер нь бол судалгаа хийхдээ SAS, STATA, R, Studio, SPSS гэдэг олон програм хэрэглэж байна. За SPSS-ийн жишээн дээр ярив. За ингээд SPSS-ийг жишээн дээр яхад база үүсгэхэд бол эхлээд SPSS програм ажиллуулсны дараа файл гэж зэсрүү ороод new сонгоод data гэх юм бол шинэ өгдлийн база үүсгэх талбар гарч ирнэ. Яг энэ зурагт үзүүлсэн шиг. За энэ талбар гарч ирсний дараа бид нэр эхлээд хувьсгчөө үүсгэх ёстой. Хувьсгчөө үүсгэхийн тулд variable view буюу хувьсгчийг харах гэсэн энэ зэсийг төвчүүлээд өгөнгүүд өөрөөр хэлбэл одоо тухайн өгдлийн баазын талбарын зүүн доод өнцгийн 2 дугаар эгнээнд байгаа variable view гэсэн товчлуурыг дарах юм бол өгдлийн баазын хувьсгчийг үүсгэх талбар гэж байна. Жишээлбэл энэ талбар дээр бид нар эхний хувьсгчийг оруулж өгсөн байна. Бидний одоо шинжилгээ хоёр гол хувьсгчийн нэг нь бол туршилтын өмнөх үнэлгээ. Тийм учраас энэ нэр гэдгийн доор хувьсгчийн нэрийг оруулж өгсөн байна. Pre-test гэдэг. Pre-test гэдэг нь туршилтын өмнөх гэсэн үг. За энэ туршилтын өмнөх одоо үнэлгээг энэ хувьсгчийг нэрийг оруулж өгсөний дараа
бид нар төрлийн зааж өгнө. Төрлийн заахтаа төрөл гэдэг багны доор орших тухайн хувьсгчийн харалтай нүдний баруун захт нь дарангууд сонголтууд гарч ирнэ. За бид нар бол одоо туршилтын өмнөх үнэлгээг оруулах өгдөл мэн тоон өгдөл байна. Улирлын эцсийн шалгалтын бол тоогоор илэрхийлэгдэв. Тэгэхээр numeric гэдгийг сонгосон байна. За энэ нэрийг өгөхдөө та бүхэн нэг зүйлийг анхаараарай. Нэг үедээ бичих ёстой шүү. За ингээд бид нар хувьсгчаа үсгчлээ. За хувьсгчаа үсгсэн бол тэр хувьсгчдийн өгдлийг оруулах боломжтой болсон гэсэн үг. Өгдлийг оруулахдаа бид нар нөгөө талбарынхаа ажлын талбарынхаа баруун зүүн баруун биш зүүн доод үндсгийн data view гэдэг зэсийг төвчүүлээд дарангууд өгдөл оруулах зэс гарч ирнэ. Жишээлбэл pretest гэдэг. Одоо энэ маань нөгөө ихний хувьсгч байна, ихний багт. Туршилтын өмнөх үнэлгээ гэсэн. Энэ хувьсгчид одоо туршилтын өмнөх улирлын хичээлийн улиралд оюутнуудын авсан улирлын эцсийн дунд оруулж гэж байна. Жишээлбэл 1-р оюутан 18, 2-р оюутан 21, 3-р оюутан 16 авсан. Энэ мэдлэгээр одоо бүх оролцогч нар уу субъектуудын оноог оруулж байна. За ингээд бид нэр save гэдэг хадгалчих юм бол өгдлийн бааз маань үсэвчдэг аа. За ингээд өгдлийн бааз үсгэсэн тохиолдолд бол бид нар шинжилгээ их болцоод болно гэсэн. За ингээд статистик шинжилгээ хийх юм бол бид нар эхлээд analyze зэсэр орох хэвээр. За analyze гэдэг нь шинжилгээ хийх гэсэн. Тэгээд энэ дээрээс compare means уу дунджаар харьцуулах гэдгийг сонгоно. Ингээд compare means-ийг дараад өгөнгүүт дараах хэдэн сонголтууд харагдана. Энэ дотроос бид нэр paired sample test гэдэг сонголтыг сонгох ёстой. Ягаад гэвэл бид нэр paired sample test гэдэг шинжилгээ хийж байгаа. За ингээд бид нэр шинжилгээ хийх энэ төрлүүрийг дараад өгөнгүүт доор харуулж байгаа юм. Талбар гарч байна. Энэ дотроос бидний ажиглалт хийх хөсгч бол туршилтын өмнөх үнэлгээ, туршилтын дараах үйл баг. За тэгэхээр туршилтын өмнөх үнэлгээг төвчүүлж байгаа сумыг дараад variable буюу хувьсгч нэг рүү оруулж өгнө. Туршилтын дараах гэдэг хувьсгчийг идэвхжүүлж байгаа сумыг ашиглаж дарааж идэвхжүүлээд variable 2 буюу хувьсгч 2 гэдэгээр талбар руу оруулж өгнө. За ингээд үр дүн маань ингэж харагдана. За энэ үр дүн дээрээс бид нэр юу авах вэ гэхээр T статистикийг харна. T статистик гэдэг бол 3231 гарсан байна. Энийг 3.2 гарсан гэж үзье. Энэ маань стандарт хазаартыг илэрхийлдэг. За энэ доор бол хэвийн дархлалтын одоо графикийг харуулсан байна. Хэвийн дархлалтын графикээр бол энэ цагаан бүс бол тэг таамаглалыг үлэн шүрэх гэсэн юм аа. Бидний үр дүн энэ тэм таамаглалт дотор унах юм бол бид нар тэг таамаглал үлэн шүрэж альтернатив таамаглал үүсгэлээ гэсэн үг. За энэ улбар шар өнгө бол тэг таамаглал үүсгэдэг бүс байгаа. За энэ байна бол 3 дугаар стандартаар залтар эхэлж байгаа. Тэгэхээр бидний үр дүн бол 3.2 дугаар стандарт зал. Тэгэхээр тэг таамаглалыг үүсгэх бүс унсан байна. За дараа нь хоёр дахь ажиглах зүйл нь significance буюу ач холбогдлын үр дүн гарна. Бид нар бол 2 two tailed буюу 2 суултэр үүссэн байна. За ингээд хэвийн дархлалтын график маань 100 баруун одоо төгсгөлтөө сүүлээр төгсдөг. Энийг тэлдэг чинь 2 суул гэдэг маань 2 тал руу, 2 чиглэл рүү таамаглал байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл тухайн синхрон сургалт маань сурагчдын сургалын амжилтыг нэмэгдүүлж байвал нэмэх тал руу, баруун тал руу үр дүн гарна гэсэн үг. Харин эсрэгээрээ сурлагад нь зөргөр нөлөөлж байвал зүүн тал руу юу? Одоо хасах тал руу, зүүн одоо сүүл рүү гарах хэрэгтэй. За бидний үр дүн бол баруун талд гарсан байгаа. За ингэ тэгээд P статистик буюу ач холбогдлын одоо үр дүнг ажилсан утга маань тэг 1004 байна. Энэ маань тэг 100-ийн 5-аас бага байна. Тэгэхээр тэг 100-ийн 5-аас юм уу? Тэг 100-ийн 1-ээс бага байл статистик ач холбогдолтой гарлаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл синхрон сургалт нь бол сурагчдын сургалгын амжилтыг статистикийн ач холбогдлоор нэмэгдүүлэх үр дүн үзүүлж байна. Ангийн одоо амжилт, тухайн туршилт нурсан бүлгийн амжилт бол дундаж үзүүлэлт бол статистик ач холбогдолтой нэмэгдсэн байна гэсэн түгэлт гарч байна. Одоо энэ дээр тулгуурлах юм бол одоо бидний ажиглагдсан утга байна. Тэг таамаглалыг үүсгэх
өсгөө юу? Шар бусад унсан учраас бид нар таамал өсгөх альтернатив таамал батлагдлаа. Тийм ээ. Синхрон сургалтын үр дүн бол сургалтын амжилтыг дэвшүүлэх хөр нөлөөлж байна гэсэн тухай гэж байна. За ингээд бид нар одоо эхний энэ сэдвийн одоо ярилцлагыг дууслаа. Тавхан одоо нэмэлт асуулт байвал одоо энэ слайдаар хандаж байгаа. Цаар мэйл хаягаар хандаж болно. Баярлалаа.